төвд зингэлт хүрээлэн зүүн талын хөл өмгийн талбайгаас мэдчилж байна. Дан хөл өмгийн дэрэн клубын талбай дээр манай бүтээч монголчуудын нэгдэх Creative Gallery-гийн үйл ажиллагаа танилцуулагдж байна. За энэ боломжийг одоо бидний хамтрагч Дэлхийн цэцэрлэг түрээлэн Монгол төрийн бус байгууллагаас олгсон байна. За манай эрдэмчдүүд маань Банжигт дүүрэгт одоо зөвшөөрөл хүсээд тэгээд 61 номерын энэ талбайг эрхийг аваад хамтран одоо гарахыг, хамтран энэ худалдаан дээр гарахыг одоо үрсэн байгаа. А энэ нь бол хэдийгээр юм наадмын төмөн зориулсан хоол хүнсээр үйлчлэх мөн одоо наадмын үеэр нэн шаардлагатай байдаг энэ эд зүйлсээр одоо худалдаа эрхлэхийг одоо дэмжсэн ийм орчин юм байна. Энэ дээр ингээд манай бүтээч монголчуудын нэгдэл Creative Gallery гэр энэ үндэсний зэтгэлдэг түрээл дэлхийн зэтгэлдэг түрээлэн Монгол төрийн бус байгууллагын насар майхан дээр байрлаж одоо бүтээгдэхүүн үйлчлэгээсээ танилцуулж байна. За энэ төрийн бус байгууллагын маань өөрийн одоо нэрэмжит энэ өөрийн нэрийн пүүз оймс дэрээ танилцуулахын зэрэгцээгээр манай Баянжуур хайрхны ойг нөхөн сэргээх энэ ажилд за ийшээ хэлүүлээ. Бид нар үндэснийхээ ямар брэндүүдийг танилцуулж байгааг харуулъя. За тэгэхээр модны нууцлаг амьдрал номыг та бүхэн уншиж байгаа гэдэгт итгэж байна. За цайсэл та шинхэн мэдлсэн манай цайсэл ном байна. Энэ Баян онгрын Эми ургамлын талбайд ургуулдаг энэ Хай Гарден гэдэг энэ Эми ургамлын цайны энэ брэндийнхэн одоо ийм сайхан ном гарын авлигыг гаргасан байгаа. Гамун одоо наадмын өдрүүдэд бид нар сургуулийн өмнөх боловсролын шинжлэх төрийн бус байгууллагынхаа энэ цэгээр наадын хоёр тарихны энэ бич зурлаг өчрийн дэвтэр сайн мөг ялгаа гэсэн номыг танилцуулж байгаа. Гамун Дорногов аймгийн торгон нэхий компанийн Шамблын мэлмигээ бас бид нар наадмын төмөнд бас дэлгэн харуулж байна. За Чакра брэндийн энэ Монгол орны одоо жимс Монгол улсын энэ зэрлэг жимс сармис за мөн ингэний шүү хатаамал зэргийг одоо танилцуулаад ингээд явж байна. За мөн манай танилцуулгын нэг хэсэг дээр одоо наад брэндийн гэр уулз брэндийн үхрийн элцэн айс соёлыг одоо зохих байр сууриа эзлээд за манай эсгэн ширмэл урлаач баасан жиг өгч эсвэл ширмэл бас энд бас ингээд бүтээлүүдээс үзгсэнд ирсэн байна. За ингээд монгол хүмүүсийн хийд үчээж байгаа бүхнийг номын гавчуургандаа шингээгээд энэ хүүхдэд бэлгэллээ. За үндэсний үйлдвэрлэлийн одоо нэгдсэн ийм галерейг очиж үзэж танилцаарай манай дөө. Мөн бүтээлч хүн болоорой гэж хүсэж байна. За баярлалаа. За ингээд бид нэр энэ наадмын хоёр өдрүүдэд 12 13-ны өдөрт бол ямар нэгэн худалдаа намаа хийсэнгүү бүтээгдэхүүнүүдээс дээжлэн авчирч одоо хэрэг 1000 гаруй танилцуулгыг олон түмэн наадамчин олондоо одоо түгээж тэгээ үндэсний онцлог брэндүүдэд танилцууллаа. Мөн ажиглаж байгаа тийг олон одоо Монголын ард түмэн хөдөө орон нутгаас Улаанбаатар хотынхаа наадмыг зориулж иржээ. Энэ олон хүмүүс бид нар танилцууллаа. За энэ ач охин өвөө хоёроос нэг ганц ярилцлага авчид юм. За сайхан наадж гэнэ үү та? За энэ жилийн наадам ямар онцлогтой болж гэнэ вэ? Энэ
өглөө наадад сайхан болж байна тий. Уурс сайхан болж байна ингэж байна. За наадам сайхан болно гэхээр ер нь ямар тохоо, ямар тэмдэгтэй байдгийм бэ? Наадад сайхан тэгтээ дөрмтэй. Хурдтай сайхан наадам болж байна. За баярлалаа. Нэрэн тий шүү. Сайхан дэгтэй журамтай, цэвэрхэн. Энэ жил их цэвэрхэн сайхан байна, тийм ээ? Залуучууд ингээд ер нь энэ түүх нийтийн энэ үйлсгээний газрыг сайн ажиллаж байна, тийм ээ хаа? Сайн ажиллаж байна. За ингээд за наадам сайхан болно гэж бас үнийг хэлдэг байх нь. Өөр одоо ямар сайхан жишээ вэ? Наадам сайхан болно гэхээр. Чин бүхчүү төрж байна уу? Хурдан морд гарч байна уу? Аа гарч. Тодорч байна уу? Тодорч байна. За эрэх жилийн наадам үйлчил ярих сайхан сэдвтэ болов уу? За энийг одоо наадам сайхан боллоо гэж хэлдэг. Баярлалаа. Сайхан наадараа. За ингээ энэ удаагийнхаа бичлэгийг өндөрлөе. Тулгар төр байгуулагдсны 2228 жил зориулсан энэ улсын баяр наадамд одоо манай бүтээж монголчуудын нэгдэл анх удаага асар майхантайгаа дэлхийн цэцэрлэг төрөлд Монгол төрийн бас байгуулагтайгаа хамтран наадлаа. Наадамчин дүмэндээ танилцуулга хийлээ. Баярлалаа.